За сайн бацгаана уу? Статистикийн R хэлний ээлжийн хичээлээ эхлүүлье. За, энэ удаагийн хичээл дээр бол хоёр зорилго тавьсан. Түүний нэгдүгээрх нь хийх зүйл нь тодорхой өгсөн, алгоритм нь тодорхой өгсөн байгаа тохиолдолд түүний дагуу хэрхэн яаж код бичих вэ? Үндсэндээ бол дөнгөж R програм дээр ажиллаж эхэлж байгаа R хэлийг эхлэн суралцж байгаа хүмүүсийн хувьд код яаж шууд эхэлж бичих вэ гэдэг зүйлийг авч үзэн. За, хоёрдугаар авч үзэх зүйл маань болохоор R дээр код маань яаж бичвэл хурдан ажилтгэх вэ? Яаж бичвэл эсрэгээр удаан ажилтдаг вэ гэд илүү хурдтай ажиллах код яаж бичих вэ гэдэг талаас авч үзэх юм аа. За, ингээд энд жишээ болгож ийм нэг алгоритм авч үзье. За, энэ бол статистикийн ангийн оюутнуудын статистик загварчлал хичээл дээр тодорхой тархалт өгөх X сансрын үсгч загварчлагаар гаргаж авсан юм зохиосон юм алгоритм байгаа. За, тэгэд энэ алгоритмыг бүгдээрээ кодлж бичиж үзье. За, энд болохоор сансрын үсгчийн утгууд гаргаж авах гэж байгаа. Тэгэхээр нэг удаадаа бол тийм олон утга гаргаж авах хэрэгтэй болно. Тэгэхээр үсгэх сансруу утгын тоо гэдэг нэг зүйлээ урьдаас ингээд заагаад өгчөө. Дараа нь шаардлагат бол бид нар үнийг шууд ингээд өөрчилж чинь гэсэн үг. За, X-ийн одоо 100,000 ширхэг утга гаргаж авъя гэд явъя. За, одоо тэгээд цаашаага код бичих рүүгээ оръё. За, ингээд бид нарт ийм алгоритм өгсөн байж байгаа. Алгоритм маань болохоор ийм дөрвөн алхамаас тогтдож байгаа байх нь. Нэгдүгээр алхам дээр болохоор 01 завсар дээр жигд тархалттай U1 U2 гэсэн сансруутаа үүсгэж авах нь. Тэгээд U1 утга маань 3-1-ээс бага байх юм бол U2 гэсэн утгаараа шууд X үүсгэж авах утгыг аваад явах нь. Харин эсрэг тохиолдолд гэдэг нь 3-1-ээс их бол гэж хэлж байна. Эсрэг тохиолдолд U1 утга нь 3-2-оос бага байх юм бол U2 утгаас квадрат зэрэг язгуур авсныгаа X үүсгэж авах утга гэж үтэж авах нь. За, тэгээд түүний эсрэг тохиолдолд 3-2-оос их буюу дээр хоёр нөхцөлөө хэлээ бэлэхгүй байгаа тохиолдолд X утгыг бол U2-ийн утгаас куб зэрэг язгуур гаргаснаар авах нь. За, тэгээд түүний дагуу код бичиж үзье. За, тэгэхээр олон ширхэг утга үүсгэх ёстой байж байгаа. Тэгэхээр тэр утгууд маань болохоор энэ алгоритм нэг удаа ажиллахад нэг ширхэг утга гарч ирнэ. Дахин ажиллахад дахин нэг утга гарах хэрэгтэй болно. Тэгэхээр энэ алгоритмыг олон удаа давтах хэрэгтэй болох нь. Одоо тодорхой ярих юм бол энд n тэнцээ 100,000 гэж заасан 100,000 удаа давтах хэрэгтэй болох нь. Тэгэхээр энэ тохиолдолд for гэсэн юм давталтын оператор ашиглаж болно. Энд бол ямар нэгэн нөхцөл интервал алга байна. Тэгэхээр энэ хэрэг юм тоолортын for давталтын оператор ашиглаж болно. За, тэгэд давталтад ажиллах бүрд x-ийн утга гарч ирнэ. За, тэр x-ийн утгуудыг хөрөнгөлүүлж цуглуулах зорилгоор энэ x гэсэн вектор үүсгээд өгчихе. За, одоо ингээд давталтын бие дотор бичигдэх зүйл маань болохоор бидний дөрвөн алхам бүхэн алгоритм байж байгаа. Одоо энэ алгоритмыг л кодлж бичье. За, эхний алхам дээр болохоор O1 гэсэн сансруутаа үүсгэх нэ. За, нэг ширх утга ингээд гаргаад авчи. За, яг үнтэй яг адилхан U2 гэсэн утгаа үүсгэх нэ. За, ингээд алгоритм 3 дахь алхам дээр алгоритм 2 дахь алхам дээр U1 утгаа 3-1-ээс бага байна уугүй юу гэдгийг тооцоод хэрвээ тийм бол X үүсгэж авах утгаар U2 утгаа авах нэ. За, одоо үүнийг бичээ. Тэгэхээр U1 нь 3-1-ээс бага байна уугүй юу гэдгийг тооцох нь. Тэгээд ийм бол гэхлээр бид нэр нөхцөл тушаал if оператор ашиглаад тийм бол гэж хагаад хийх үйлдэлээ колж чиж болно. За, тэгвэл энэ тохиолдолд U2 утгаа шууд аваа гэсэн юм. X-ийн утга болгож. Тэгээд энэ тохиолдолд X-ийн маань яж байгаа гэхлээр эдгээр давталт явьж байгаа гэхлээр X-ийн одоо эдгээр утга тодорхойлогдож байгаа гэсэн үг. Ингээд E маань энэ дээр бол бичсэнчлэн 1-ээс N хүртэл буюу манай тохиолдолд 1-ээс 100,000 хүртэл
гүнд 1 2 3 4 гэх мэтлэн тэр толонгоор E-ийн 1-р 2-р 3-р хутг гэх мэтлэн гэж оногдод явах нэ. За одоо 3-р алхам дээр 3-ны 1-с их буюу эхний нөхцөлийн эсрэг тохиолдолд эсрэг тохиолдол гэхээр S гэсэн үг. Тэгээ тэр тохиолдолд 3-ны 2-оос бага байвал гэсэн мэн. Тэгэхээр одоо энэ дээр O1 нь 3-ны 2-оос бага байвал төгөлийн тохиолдолд X-ийн утгыг O2-ын язгуураар тодорхойлох нэ. За энд S2T гэдэг юм кадр зэрэг язгуур хуцаатгийн функц гэдэг. За түүнийг аваад ашиглаж. За тэгээд эдгээр эсрэг тохиолдолд боёо 3-ны 2-оос их байгаа тохиолдолд гэхдээ эдгээр эсрэг тохиолдол гэхлээр S гэсэн үг. Тэгчээд энэ дотор дахиад ямар нэгэн нөхцөл тооцох шаардлагагүй. Тийм учраас одоо шууд X-ийн утгыг O2-ын кубер нь аваад явчих юм. За тэгэхээр зэрэг дэвшүүлэх нэ гэсэн үг. Тэгэхээр энэ тохиолдол малгайтай оператор. За эсвэл үүнтэй тэнцүү чанартай энэ давхар үрч гэсэн ийм оператор ашиглаж болно. Тэгээд үүнийг 3-ны 1 зэрэг дэвшүүлнэ гэсэн үг. Ингээ бичгээр эхлээ 3-ны 1 буюу 1-ийг 3-т хуваах гэдэг үйлчлэлээ гүйцэтгчээд дараа нь энэ зэрэг дэвшүүлэх үйлдэл гүйцэтгэнэ гэсэн үг. Тэгэхээр энэ хаалт болж чухал үүрэгтэй. Үйлчлийн дараалал зааж өгч байгаа юм чухал үүрэгтэй хаалт явж байна. За ингээд үндсэндээ хийх зүйл маань бол ингээд болчлоо. За одоо ингээд код бүгдийг нь ажиллуулж үзье. Тэгээд эцэст нь үр дүнгээ гистограмм байдлаар ингээд харъя. За иймэрхүү үр дүн гарч ирж байна. Заанд бол x вектор дотор маань ингээд гих мэтлэн 100,000 утга ингээд байж байгаа. За ингээд дээр өгсөн алгоритмыг иймэрхүү байдлаар кодлж бичиж болох нэ. За өнөөс гадна дахиад бас өөрөөр бичиж болно. Энэ бол зөвхөн бидний кодын зөвхөн нэг хувилбар. Кодын хувилбарууд гэчээ. За инстаграм хэрэггүй. За одоо дахиад өөр янзаар бичиж үзүүлье. За энд яах вэ гэхээр за энэ R нэр функцийг ажиглая. Энд дээр болохоор хэдэн ширхэг утга хэрэгтэй вэ? Түүнийг нэг дор буцаачдаг. Тийм учраас бүгдээрээ заавал O1 O2 гэж салгаад байх шаардлага байхгүй. Эрт O вектор гэж аваад явчих шолон. Тэгвэл энэ тохиолдолд O1 гэдгийн оронд O векторын 1-р элемент гих мэтчлэн ингээд өөрчлөлт явчихад хангалттай. 2-р элемент одоо энэ бас 2-р элемент. За гих мэтчлэн ингээд боллоо. За ингээд ажилтуулахаар дахиад төрчихдээ яг адилхан үр дүн гарч ирнэ. Инстаграм гэхэлэр яг төрчихдээ адилхан төстэй байна. За ингээд энэ хоёр дахь хувилбар. За тэгээд энэ хоёр хувилбарыг одоо аль нь явах вэ? Алийг нь ашиглах вэ гэдэг асуулт мэдээж тавигдана. Түүнд ямар хариулт өгч болох вэ гэхээр аль нь хурдан ажиллаж байна? Тэр нь илүү ашигтай гэж ойлгоод хариулчихъя. Тэгвэл аль нь илүү хурдан ажиллаж байгааг яаж мэдэж болох вэ гэхээр энэ system time гэдэг энэ функцийг ашиглаж болно. За үүний 3 дугаар хуцааж байгаа утгын 3 дугаарх нь болохоор нийт зарцуулж байгаа хугацаанд тооцоод гаргаад ирдэг. За ингээд ажиллуулад үцхээр энэ код ажиллахтай 0,000-ны 51 секунд зарцуулж байна гэсэн үг. Энэ секундээр гарч ирж байгаа. За айгүйнтэй адилхан хоёр дахь код маань яаж вэ? Бас сонирхоод үцээ. За 0,033 секунд гэдэг. За илүү хурдан ажиллаж байгаа юм.
Тэгэхээр энэ тохиолдолд хоёр тохиолбор байгаа нь бол илүү сайн байх нь. За дахиад бас өөр өөр нэг бичээд ажиллаад үзье. Одоо яах вэ гэхээр за дээр ерөөсөө бид нэр яасан юм гэхээр энэ дөрвөн үйлдэл бүхий алгоритмыг л зүгээр бахан давтчихсан. Тэгвэл чанар ялгаагүй юм ижлэгэн үйлдэлүүдийг олон удаа давтах тохиолдолд яадаг вэ гэхээр иймэрхүү давталтын операторын оронд ерөөсөө шууд давталтын тусгай функц ашиглаад явуулдаг. Тухайлбал энэ replicate гэдэг энэ функцийг ашиглаж болно. Энэ тохиолдолд ерөөсөө шууд хэд удаа давтах вэ гэдгийг нь n гэдэг аргументын дээр нь зааж өгнө. expr буюу expression гэдэг дээр нь ажиллах код заагаад өгчихнэ. За тэгэд энд функц маань болохоор энд байгаа кодыг ингээд ажиллуулчихсан. За тэгэд энд бид нэг өөрчлөлт зүйл юу вэ гэхлээр энд бүлэг тушаал ажиллаж байгаа гэд хамгийн сүүлийн үр дүнгийг нь replicate функц маань өөрөө барьж авнаа. Тэгээд тэдгээрээ цуглуулж вектор болгож өгнө гэсэн үг. За тэгээд энд нэг for давталт байхгүй учраас энд e гэсэн тоолрууд бид нар шаарлахгүй. Тэгээд энд хамгийн сүүлд гарч байгаа нь x гэдэг утгыг энэ тушаалын үр дүн болгоод буцаачия гэж үзье. Яа тэгж байгаа вэ гэхээр эдгээр мань бол нэр томьёод бол бүлэг тушаал гэдэг зүйл байж байгаа. Бүлэг тушаал ажиллуулахад хамгийн сүүлийн тушаалын үр дүн хэрэглэгдэх боيو буцаагддаг. Тэгээд тэр буцаж байгаа утга нь replicate функц маань барьж аваад нэгтгэж цуглуулад үр дүн болгоод бидэнд өгч гэнэ. За тэгээд түүнийг нь болохоор бүгдэрийн x гэдэг объектд оноогоод ингээд аваад авчи. За ингээд үндсэндээ код маань бол ингээд боллоо. За ажиллуулад үзүүлэл ийм байна. Тэгэхэд гистограмыг нь байгуулаад харах юм бол төрөвчтэй яг адилхан. За ингээд кодын 3 дахь хөвлбөр. За одоо дахиад өөр нэг хөвлбөр бичгээд үтсэе. За одоо энд яаж байгаа вэ гэхлээр x утга гаргаж авах болгонд x энийг ашиг утга гаргаж авах тоолонд 3-1-2 гэсэн хос утгад ашиглагдаж байгаа. Тэгээд тийм утгууд нийтдээ n тэнцүү 100,000 удаа ашиглаж байгаа. Тийм утгууд байгаа. Тус тустай өөр өөр утгууд. Ингээд үзэхээр уугууд маань бүгдээрээ нийлээд нэг тийм матриц зарах уу хэлбэртэй юм төсөөлөгдөж байна. n тэнцүү 100,000 мөртөө тэгээд 1,2 гэдэг юм хоёр багантай матрица гэж төсөөлж болох юм. Тэгэхээр бүгд тэгэхээр энд яах вэ гэхлээр ерөөсөө ок матриц гэдэг өгөгдлөө ерөөсөө матриц энэ оролтой матриц гэдэг үнцгээс нь хараад явчих. За тэгээ бид нарт ийм хос утгууд нийтдээ n 100,000 удаа хэрэгтэй. Нийт 20,000 ширх утга хэрэгтэй гэсэн үг. Тэгээ матриц болгоч энэ сансар утгуудыг журмлаад авчих. Ингээдтэй нэгдүгээр баг нь U2-ууд нь хоёрдугаар баг нэг нь үүсгэж байгаагээд хоёр багантай матриц гэж ингэ зохиож авъя. За тэгээд гарч байгаа утгуудыг болохоор мөр мөрөөр нь ингээд аваад явсан гэж. За ингээд U гэдэг юм матриц зохиолоо хинглээ тааруулах юм бол ийм байна. Ингээд нэг юм том матриц байгаа. За одоо тгүүлийн тохиолдолд код маань цаашаа яаж өгүүлж бичигдэх вэ гэхлээр. Оролт маань үндсэндээ матриц юм байна гэж бид нар харлаа. Одоо тгүүл бидний хийж байгаа үйлдэл маань болохоор яаж ийм гэхлээр матриц мөр мөр төр хийгдэж байна. Одоо энэ мөрийн эхний утгыг нь U1, дараагийн утга нь U2 гэсэн үг. Тэгэхээр матриц мөр болгон дээр ингэж төвлөрч ажиллаж байна. Тгүүл иймэрхүү зүйлийг програмчлахад ашигладаг юм apply гэдэг юм функц R програмд байдаг. X гэдэг аргумент дээр нь нөгөө ажиллах тэр матрица өгч гэн. Margin гэдэг аргумент дээр нь
мөрөөр мөр дээр нь ажиллах бол 1, баган дээр нь ажиллах бол 2, элемент нь бүрчлээ ажиллах бол 1 ба 2-ыг хамтд нь ингээд заагаад өчөж болдог. За манай тохиолдолд бол мөр дээр нь ажиллана, мөр мөрөөр нь салгаж аваад тэгээ мөрийн эхний элемент нь U1, хоёр дахь элемент нь U2 болоод явна гэсэн үг. За за тэгээд энэ apply функц манд дахиад цаашаа яадаг вэ гэхэлэр одоо энэ матрицын мөр дээр нь ажиллах функц заас зааж өгдөг apply функц дотроо. За одоо тэрэн дээр ярилцахаар юу зааж өгөх вэ гэхэлэр энэ матрицын мөр дээр ямар өгүүлэл гүйцэтгэх вэ? Түүндээ тохирох функц энэ дээр зааж өгдөг. За бидний хийх үйлчлэл маань бол нөгөө 1-с 4 дугаартай алгоритмын 4 алхам байж байгаа. За тэр маань бол мэдээж бэлэн функцээр бичигдсэн байхгүй. Тийм учраас энэ тохиолдолд бол бэлэн функц зааж өгөх ёорн төрөөсө хэрэглэгчийн функц зарлж өгөх шаардлагатай болно. За шууд функцээ зарлаад бичээд өгөөд явчих. За тэгэд энэ функц маань яаж ажиллах вэ гэхлээр apply функц маань O функцийн энд заасан ёсоор мөрийг нь авчна, мөр мөрөөр нь салгаж салгаад авна гэсэн үг. Тэгээд тэр салгаж очиж байгаа мөр нэг бүрээ энэ функцээ аргумент болгож шидэж оруулж ирнэ гэсэн үг. Тэгээд орж ирсэн энэ утга дээр нэхний утга нь болохоор нэг дараачих нь U2 гэт ингээд бид нар аваад ашиглаад явчих шуулна. Ингээд X-ийн утгуудыг яг дуртай адилаар ингэж тодорхойлоод ингээд явчих шуулна. За ингэж үндсэндээ код маань бол ингэж бичигдчихлээ. За одоо ингэж уг төрөн ажиллаад уг матриц гаргаад авцгаа. Одоо үлдчихэж байгаа тушаалаал өгчихье. За тэгээд дахиад гистограмма байгуулад хэлбэрийг нь хараад үзье. За бас төрүүчихтэй адилхан байна. За ажиллах хугацаа нь юу байна вэ? Сонирхоод үзье. Бүгдийн дахиад шинээр ажиллуулчих. За энд ямар алдаа гарч вэ? За энэ бидний бичсэн шууд код дотор ийм функц байхгүй гэдэг чинь энэ функцийн дотор л алдаа гарч байгаа л тоо. За энэ эсвэл өмнө нөгөө янз янзын утга юмнууд үүсгээд явсан. Тэрнтэй бас зөрчилдөж байж магадгүй. Тэгэхээр бүгдээрээ ажил өгтргүүгээ цэвэрлж хагаад тэгэхэд бүх кодоо дахиад нэг ажиллуулад үзье. За ингээд одоо бүх хувьсгчтай бүгдийг цэвэрлчихсэн. Энэ дотор одоо ямар нэгэн xn main юм байхгүй. За нэгд энэ маань хамт устч учраас дахиад энийг үүсгэж өгье. За тэгэд үүнийг нийтд нь дахиад ажиллуулчих. Зи одоо алдаа авахгүй асуудалгүй гарч ирж байна. За 0.22 секунд гэдэг. За иймэрхүү байна. За түрүүчийнхаас бас хурдлсан харагдаж байна. Хурдтай болсон харагдаж байна. За ингээд энэ бол дөрөвдүгээр хувилбар. За дахиад нэг хувилбар хэдүүлээ туршаад үзье. Тав дахь хувилбар. За тав дахь дээр юу санаанд орж ийн вэ гэхлээр энд юурээс U1 U2 гэсэн вектор л ашиглагдаад байна. Уугаа дахиад хэвлэхэд харуулъя. Ингээд эднэр нь бүгдээрээ U1, эднэр нь ингээд бүгдээрээ нийлээд U2 хоёр дугаар багна. За тэгэхээр юурээс энд ингээд нөгөө U гэсэн тоо нь одоо үүсгэдгээр үүсгээд гэтээ гол нь одоо эднэрга матриц болохгүй хоёр зүгээр хоёр вектор болгож салгаж аваад явчих. Тэгэхээр уугуудын эхний n ширхэг нь бол манай аюунууд гэсэн үг. Манай u1 u1 үт гэсэн үг. За яг үүнтэй төстөө үлдчихэж байгаа босд нь болохоор u2 үт гэсэн үг. Босд нь гэхлээр энд хасах тэмдэг аваад явчих болно. Ингэчих юм бол босд нь гэсэн үг. За тэгээд энэ тохиолдолд одоо ямар функц ашиглаж яаж бичих гэж байна вэ гэхлээр if-else гэдэг функц ашиглая гэсэн санаа төрж байна. Яагаад вэ гэхлээр if-else маань болохоор
нөхцөл тушаалын функц бидний хийж байгаа үйлс маань болохоор данаа нөхцөл шалгаж шалгаад хийгээд явчихж байгаа. Тэгээд ifelse маань их талаас нь нөхцөлт юм дээр ашиглагдана. За нөгөө талаас вектор дээр. Одоо үнийг болохоор хэрэг ингэж л харж байна. У1 гээд нэг юм n урттай вектор, u2 гээд бас адилхан n урттай вектор байж байгаа. Тэгээд тэр хоёр векторын элементүүдийг нэгдүгээр элемент нь бол нөгөө векторынхаа нэгдүгээр элементтэй гих мэтлэн хососоор явж байгаа гэж үзээд хососоор нь ингээд аваад ашиглаад явчихъя. За одоо тэгээд эхлээд юу авах вэ гэхлээр ийм нөхцөл биелж байгаа тохиолдолд гэж байгаа гэхлээр эхний энийг аавна. За тэгээд энэ нөхцөл биелж байгаа тохиолдолд у2 хувтгыг буцаана гэсэн үг. За тэгээд if else маань болохоор шууд вектор дээр нь ажиллаж чадах учраас бидний элементээр нь зааж өгөх шаардлага байхгүй. Энд дээр шууд u1 u2 гэдгээр вектор гэдээ аваад явчих болно. Тэгээд if else функц маань яаж ажиллах вэ гэхээр энд байгаа векторын элементний бүрчлэн энэ харьцуулах үйлс гүйцэтгэж байна. Тэгэхээр энэ дээр бол нөхцөл биелж байгаа хэсгээс шалгааллаад бахан true false энэ ихний хоёр тушаалаа, ихний гурван тушаалаа ажиллаулаг байна. За ингээд у1 маань үүссэн. Ингээд нөхцөл биелж байгаа хэсгээс шалтгаалаад бахан true false утгууд гарч ирнэ. Тэгээд эдгээрээс тогтох вектор энэ харьцуулах үйлс оператор үр дүндэл гарч ирнэ. Тэгэд энэ дээр true тохиолдолд if else функц маань болохоор ихний утгаа, false тохиолдолд дараачийн утгаа буцаагаад одоо энд өгөгдөх утгаа буцаагаад явдаг. Тэгээд тэр бүх утгуудыг бүгд ингэ нийлүүлээд энэ функц үр дүн болгож гаргаж ирдэг. За ингэхдээ энэ утгууд яаж тодорхойлогдох вэ гэхээр у1-ийн ихний элементийн үед энэ нөхцөл биелэлээ гэвэл u2-ийн яг харгалзах ихний элементийг авна. За тэгээд u2-ийн у1-ийн ихний элементийн үед энэ нөхцөл биелэхгүй байвал u2-ийн элементийг биш түүний эсрэг тохиолдолд байхын хойно бичигдэх энд өгөгдөх утга векторын яг харгалзах тэр элементийг нь if else функц үр дүн болгож авдаг. За иймэрхүү зарчмаар ажилладаг байж байгаа. За ингээд эсрэг тохиолдолд болохоор бид нар яах ёстой вэ гэхээр дахиад нэг шир утга биш бас нөхцөл шалгах ёстой болчихно. Тэгэхээр энэ тохиолдолд бас л ялгаа байхгүй. Дахиад вектортэй дахиад нөхцөл шалгаж байгаа гэхэлэр мөн ялгаа байхгүй. Дахиад if else функц ашиглах хэрэгтэй болох нь гэсэн. За тэгээд энэ нөхцөл үнэн байгаа тохиолдолд u2-ийн утгыг шууд авна. За тэгээд эсрэг тохиолдолд болохоор куб зэрэг язгууртай утгыг шууд авна гэсэн үг. За ихний if else-ийн хаалтаасан энд сүүлийн if else-ийн хаалт хааллаа. За тэгээд код маань замцны ингэж болж байна. Энд болохоор нээсэн хаалтын тоо, хаасан хаалтын тоо хоёр бол хоёр талаас нь тэнцүү байх хэвээр. За түрүүн u2-ыг хүртэл ингэж ажиллуулчихсан байж байгаа. Одоо сүүлийн 92 дугаар мөрөн дээр кодыг ажиллуулчихъя. За юм байна. За одоо гистограмыг нь байгуулаад түрүүчих тагаа жишээд харчи. За энд ягаад тийм өөр үр дүн гарч ирж байна вэ гэсэн чинь энд u2-ыг нөгөө векторын элементээр биш u2 векторэрэг гэж тэр чигт хандах хэвээр энийг засаагүй өөрчлөг үлдээсэн байна. За дахиад тачлуулаад дахиад гистограм байгаад үтцсэн. За одоо яг төрөчхтэй адилхан үр дүн гарч ирж байна. Төрөчийн өмнө байгуулсан хоёртой яг адилхан үр дүн. За кодон дээр индексээ индексийг индексийн хаалтаас тэр нэг арилгахаа мартаж дунд нэг алтаа гарлаа. За ингэж үндсэндээ болж байна. За одоо үнийг нийтд нь ажиллуулад ямар хугацаа зарцуулж байна вэ гэдэг нь. Харья. 0003 секунд. За түрүүч хас хамаагүй хурдан байж байна. Нилээд ихэнх хурдан болчихлоо. За тэгэд энд ямар зарчим ашигласан бэ гэхээр
бүх зүйлээ вектор гэдэг талаас нь хараад явсан. Тэгээд вектор дээр нөхцөл тушаалын if else гэдэг юм бэлэн сайхан функц гэдэг. Энэ функцийг нь аваад ашиглачаа гэдэл явлаа. За тэгвэл энэ тэгэд энэ тохиол маань болохоор бусдаасаа илүү хурдан ажиллаж байна. За гэхдээ энэ дээр хэрвээ ингэж ажиллаж харах юм бол энд ажиллаж байгаа хугацаа хувьсаад байгааг анзаарч харж болно. Төрөөчийн төр дээр бүр тодорхой харагдана. 0.24, 0.19 гэд. За энэ ч бас аргагүй. Тухайн код ажиллах үед компьютер дээр өөр бусад програм процессыг бас нөлөөлөд энэ дээр програмтай компьютер хүчин чадал бол хуваалцаж байгаа. Түүнээс шалтгаалаад энэ кодын ажиллах хугацаа бол харилцаа ялгүй байх болно. Давтаж ажиллах болгонд. Үндсэндээ энд гарч ирж байгаа хугацаа, зарцуулж байгаа хугацаа бол хэлбэлцэлтэй байна гэсэн үг. Тэгэхээр энэ иймэрхүү хэлбэлцэлтэй зүйл дээр яаж энэ хурдыг нь шалгаж тестэлж болох вэ? Тэгвэл энэ туршилтаа олон дахин давтгал хэрэгтэй болно. За тэгвэл үүнийг бас их хэлбэрчилсэн ийм бэлэн пакэж, бэлэн функц байдаг. За тэрнийг нь бүгдээрээ давч ашиглаж үзье. Хөлбруудын харьцуулалт, илүү нарийн харьцуулалт хийх гэж байна гэсэн үг. Сайвал зүгээр нэг удаа ажиллуулад тэгээ ерөнхийд нь хараа харьцуулал явцсан. Одоо илүү нарийн харьцуулалт явуулъя. За энэ дөр бол R benchmark гэдэг энэ package дотор энэ benchmark гэдэг нэртэй энэ функц гэдэг. Илүү нарийн харьцуулалт хийх боломж олгодог юм функц байгаа. За энэ функцыг ашиглаад явчих. За тухайлхан бол энэ дээр бичсэн байгаа энэ кодын хувьд харьцуулалт хийнэ гэвэл яах вэ гэхээр за шууд энэ бүлэг тушаалаа авчираад тавьчих болно. За тэгээд нийтдээ хэдэн удаа туршилт хийх вэ гэдгийг нь replications гэдэг энэ аргумент дээр зааж өгч болно. За ингээд ийм үр дүн гарч ирч 100 удаа давтаж ажиллахад нийтдээ 0397 секунд өнгөрчээ гэсэн үг гэдэг. За тэгээд цаашлах юм бол одоо хэд хэдэн код ингэж туршиж ажиллаулж байгаа тохиолдолд хамгийн хурднаас эхлээд хамгийн удаан хүртэл одоо хордны хитгэн ялгаа гарч ирж байгаа гэдгийг харуулсан бас юм үр дүн байдаг. За тэгээд түүнээс гадна өөр өөр бусад үр дүнгууд бас гарч ирдэг. За хэрвээ энэ пакэж суулгаагүй байгаа одоо алдахгүй байна гэж байгаа тохиолдолд ийм тушаалаар суулгаж болно. За энд бол суулгач учраас идэхгүй болоход ингээ өрчихөө. За тэгээд энд бол зөвхөн нэг л тушаал дээр ингэж бенчмарк гэж үзлээ. Одоо тэгвэл олон тушаал дээр бенчмарк хийгээд тэгээд энд яригдчихж байгаа шиг ингээд харьцуулаад явъя. За тэгвэл үүний тулд бүгд тэрий яах вэ гэхээр за нөгөө код юм надад жоохон дахиж нэг засч зэгцлээд явъя. За энэ дээр болохоор нэг ийм зүйлэдэг expression гэт. Expression гэдэг маань юу вэ гэхээр бол үндсэндээ нөгөө бидний энд бичээд байгаа энэ код юм. Тэгээд энэ кодыг тодорхой нэр ус өгөөд ингээд оноогод юм нэг объект болгоод ингээд хадгалчих болно. За эхний код юм онцлог нь болохоор бүх хувьсагчд болохоор scalar хэлбэртэй явж байгаа. Тэгэхээр scalar гэж нэрлээд ингээд явчих. За ингээд ажиллуулсан. За scalar гэдгийг хевлээд үзэхээр бидний нөгөө зохиочдсон код маань хевлэгдэнэ. Ингээд бичсэн кодо R хэлний нэг объект болгоод хадгалчихж байна гэсэн үг. А хэрвээ энэ кодо ажиллуулъя гэх юм бол ийм функц
ашиглаад ингээд ажиллуулчих болно. За үр дүн энтэр нь юу гэрчэрч байгаа энтэр гэдэг тодорхой харуулахын тулд бүх зүйлээ дахиж арилгажгаад дахиад шинээр нэг ажиллуулчих. Энэ өглөө. За scalar гэдэг одоо нөгөө expression гэж үсгэж өглөө. Тэгээд тэр expression-г дуудаж ажиллууллаа. Ажиллаад үр дүнд нь нөгөө x enter гэдэг vector маань үслээ. За үн шиг ингээд бүх зүйлээ ингээд expression бодгоч хадгалж хагаад тэгэд benchmark функцтэй явж тавиад кодхоо хөлбөрүүдийг харьцуулаад үзье. За тэгээд тэр үйлдэл бүр их гоё ifтэйхэн болохын тулд бүгдээрээ дахиад жоохон зүйл нэмж бичиж өгье да. Expressions гэж жагаад ингээд бүх expression-гуудыг ерөөсөө нэг том лист болгоод ингээд аваад бай. Тэгээд лист эхний элемент маань болохоор scalar гэдэг юм нэртэй expression. За энэ болохоор энэ хүртэл үргэлжлүүлж байгаа. За тэгээд үүнээс хоошоо 2 дугаар хөвлбөр, 2 дугаар хөвлбөр маань болохоор нөгөө уугуудыг vector болгоод зангидаад аваад явсан. Тэгэхээр энэ кодыг vector гэд нэрлэлчээ. За тэгээд тэр маань болохоор үндсэндээ энэ хүртэл явж байгаа гэсэн үг. Тэгээд энэ маань энд ирч дуусч байгаа. За ингээд зэгцэлчээ. За тэгээд дараагийн хэсэг нь болохоор replicate функц ашигласан. Тэгэхээр энэ кодоо replicate гэд нэрлэлчээ. За expression гэдгийг мартаад яваад байна да. Ингээч өгөөд хаалтнынд дуусч байгаа зөв. За энэ бас юм. За тэр маань энд дуусч байгаа. За зэгцлэхүүднээс нэг таб авчи. За тэ дөрөвдүгээр хөвлбөр. За дөрөвдүгээр хөвлбөр маань болохоор apply ашигласан гэдэг ингээ apply гэд нэрлэлчээ. За тэгээд тэр маань энэ хүртэл явна. Ингээч зэгцлээд. За 5 дугаар хөвлбөр. За эндээс орж ирж байгаа. Нэрийг нь болохоор if else гэд нэрлэлчээ дөө. За юм багалсан. За тэгээд хамгийн сүүлд нөгөө листи маань халт гэд. За ингэж боллоо. За ямар нэг алдаагүй ажилласан байна. За ингээ кодын хөлбөрүүдийг ингээд нэг листен дотор бүгд нь хийгээд авчлаа. Ингээд 5 ширхэг хөлбөрөө бүгдийг ингээд энэ нэг листен дотор ингээд хийчлээ. За одоо тэгээд энэ дээр benchmark функц дуудаад ажиллуулчих. За тэгээд энэ дээр болохоор за бас нэг ингичмээр санаа төрлөө. To call гэдэг функц байдаг. Шууд энийг аваад ашиглачих. Энэ болохоор ямар функцыг ямар аргументтай ажилуулах вэ гэд үүнийг хэлбэрчилж өгсөн юм функц гэж байгаа. За энэ дээр ажилуулах функц маань болохоор энэ r benchmark гэдэг юм функц. За энэ функц ажилуулна шүү гэд. За тэгээд энэ дотор одоо ямар аргументтай юм ажилуулах вэ гэдгийг зааж өгсөд болно. Аргс гэдгийг нь одоо зааж өгье. За энэ аргумент тусгаарлах таслал орхих гэж байна.
За. Аргументуудын болохоор шууд вектор хэлбэртэй заагаад явцдаг. За, эхний аргумент маань болохоор нэг expression гот. За, дараа нь аргумент маань болохоор benchmark функц аргумент list хэлбэртэй зааж өгдөг шиг санаж байна. За, тэгээд list дотор болохоор түрүүн бүгдээрээ replications гэдэг ин аргумент зааж өгч байсан. За, энэ функцийнхаа баримтчлалтыг нээж харж хагаад бичээд явчих та. За, иймэрхүү аргумент та синтакстай ин функц байна. Replications гэдгийг энд сайн заацсан. Нийтдээ кодс бүрэг 100 удаа ажиллаулнаа гэсэн үг. За, тэгээд эренбл үр дүнгээ эренблэхдээ юугаар эренблэх вэ гэдгийг нь бас зааж өгье. За, юугаар нөгөө харьцангуугаар хамгийн хурдан ажиллаж байгаатай харьцуулахад хэдэн удаа ажиллаж байна вэ гэж гаргаж ирдэг тэр үр дүнгээр нь эренблчээ. За, тэгээд тэрнээс гадна өөр одоо ямар ямар үр дүн хэвлэж гарах вэ гэдгийг нь бас энд сонгоо заачээ. За, нөгөө кодын нэр нь явж байг, хэд удаа давтсан бэ гэдэг нь явж байг гэд. За, ер нь энэ үртэл авчаа дөө. За, ийм үр дүнгүүд хэвлэнэ гэж. За, одоо чи нэг хараад авах хэрэг байхгүй бах. За, энийг өгсөн, энийг өгсөн, листэд бүрэн өгсөн. За, ингэ ажиллуулах дарга болчихно дөө. За, ингэдэг ажиллуулад үзье. За, бүх таван нөгөө хувилбар кодыг бүгднийг тос бүрцэн удаа ажиллуулж байгаа. Тэгэхээр тодорхой хугацаас зарцуулж таарна. За, үр дүн гараад ирлээ. За, ингэж эндээс харах юм бол хамгийн хурдан if else-ээ дараа нь apply. Аплог бол if-эсээс 4 дахин 4.2 дахин удаан ажиллаж байна. Replicate бол 8.9 дахин удаан. За, тэгээ vector хэлбэрээс нөгөө for давталттай хувилбар маань болохоор 9 дахин удаан. Replicate нь бол бас харьцангуй дунджаар харьцангуй хурдан байдаг болтой байна. За, хамгийн эхний бичсэн код маань бол 13 дахин удаан гэт хамгийн удаан ажиллаж байгаа бахны. За, ийм үр дүн гарч ирж байна. За, тэгээд энэ дээр болохоор elapsed гэдэг нь болохоор энэ 100 удаагийн давталт маань бүгдээрээ нийлээд ямар хугацаанд зарцуулсан мэй гэдэг нь гарч ирж байгаа. Үүнийг уулна. Дунджаар ямар хугацаа зарцуулж байгаа вэ? Нэг удаа давтаж нэг удаа ажиллахад дунджаар ямар хугацаа зарцуулж байгаа вэ гэдгээр нь гараг болно. Зүгээр явах юм. 100 хуваагаад гэсэн үг. За, тэгэхээр энгийн тулд яах вэ гэхээр, за, дахиад саяныхаа бенчмарк функцийн хэлбэрийг нь хараад үзье. Буцаах утгыг нь. Утга ямар хэлбэртэй буцааж байна вэ? Тэгээд түүнээс хамруулад яаж хувиргуул хүсэж байгаа юм аа? Шууд дайтаг харуулчих чадах нь вэ гэдэг нь хараад үзье. За, буцааж байгаа утга нь энд байна. Data frame хэлбэртэй юм байх нэ. За, data frame юм бол ийм нэг функц байгаа. Vid гэдэг функц. Data гэдэг аргумент дээр нь data frame өгөөд тэгээд тэр data frame дээр ямар үйлдэл гүйцэтгэх вэ? Тэр тушаалаа энэ дээр нь бичээд өгчдөг. За, data гэдэг маань do call-оос гарч ирж байгаа буюу Octa бол benchmark-аас гарч ирж байгаа data frame болно. За, тэгчихэд хоёр дахь аргумент нь болохоор ийм нэртэй аргумент байсан баха.
За тэгээд энэ дээр ямар үйлдэл гүйцэтгэх вэ гэхээр зарцуулж байгаа нийт хугацааг нь туршилтаа давтж байгаа тоондоо хуваачих ёстой. Энийг нь цааш өгч байгаа гэсэн үг. За тэгээд гарч ирж байгаа дата бүрийнхаа баг нь боёо хавсагчаа. Average гэд ингээд нэрлэлчээ. За тэгээд гарч ирсэн үр дүнгээ хийсэн байдлаар тест гэдэг объект гэж ингэж аваад тэгээд тэр үр дүнгээ хамгийн сүлд хэвлэн тэмлэе гэт ийм код өчөж. За ингэ нийтэд нь ажиллуулад үзье. За дахиад хугацаа зарцуулдгаараа зарцуулна. За тэгээд ямар урд гарч ирэх нэ. За харъя. Одоо бол бүгдээр гарч ирч байгаа нь average буюу дунджаар нэг алхам ямар хугацаа зарцуулж байгаа гэдгийг нь харна. За энэ гараад ирлээ. If else setсэн тохиолдолд дунджаар ийм секунд зар нэг удаагийн үйлдэлд зарцуулж байна. А тэгвэл хамгийн анхны хувилбар нэгээр бичсэн код бол ийм хугацаа зарцуулж байгаа байх нэ. За ингээд үндсэндээ бидний хийх зүйл маань бол ингээд боллоо. Ийм дөрвөн алхам гэхээ алгоритмыг нийтдээ 5 янзаар кодлж бичиж үзүүллээ. Ямар зарчмаар бичих вэ гэдгээс хамаарат өөрөөс өөрөөр зонцлогдох код бичигдэж байна. Тэгээд тухайн зарчмын дагуу бичигдсэн код маань ажиллах хугацаа хурдаараа ямархуу байдалтай байх нь вэ гэдгийг ингэж бас тестэлж ингэж бенчмарк хийж бас үзлээ. Эндээс харж аваад эргээд код яаж бичвэл хурдан ажилладаг байх нь вэ? Яавал удаан ажилладаг байх нь вэ гэдэг ийм тодорхой ойлголт төрсэн байхаа гэж бодож байна. За ингэ дүүгээр энэ удаагийнхаа хичээлийг өндөрлүүлъя.